Хүмүүний амьдралд жаргал зовлон, баяр гүнэг сүлэлтэн байдаг нь хорвоогийн зам гэлтэй. Хүмүүн хэрхэн амьдрахаа өөрөө л шийддэг. Тэгжгэмэн зарим хүмүүн жаргалтай амьдарч, харин зарим хүмүүс хазгаа гიშгдэг. Энэ хүнийг Зогтбаатар гэдэг. Тэрээр дээд боловсралтай. Орос улсад дээд боловсрал эзэмшсэн. Залуу зантан цагтаа тэрээр гитар сайн тоглож, дуулж, хуурдаж, харь хол эрхүү хотноо Монгол хүний авьяасыг гайхуулж, ангар ресторан залгадж явсан. Зүстэй, царайтай, царигтай нэгэн юусан. Харин өнөөдөр тэрээр их л гүнигтэй, аз жаргалтай гэр бүлийг харан гонхсон. Миний гэр бүлийн аз жаргал, ариун харин түүхнэлээ. Миний гэр бүлийн аз жаргал, амин харин амьддаг. Миний гэр бүлийн аз жаргал, амьдралын утууч билээ. Яагаад гүнүүлв? Энэ хүнийг ингэж ганцаараа бодлогошруулан суулгах хамгийн том гэмт нь амьдралыг нь тэр чигт нь уусан арх гэдэг хор. Цагаа амьдралаа эргэн дурсан сун. Энэ хүн өнөөдөр арх гэдэг зүйлтэй дотн нөхрлөөгөө бол амьдрал нь өөр байх байсныг найз нөхдөнд хэлдэг юм лээ. Батбаатараас номын аваад үзвэл барилт мэрэлт энэ дэр барилт мэрэлттэй ингээд үзээд хахад бол 7 хоног л хосорчдөг биш. Чи үлмүүд сурахгүй бах уу? Гитар бол тоглож сурахгүй шинжтэй. Чи тэр тоглодог хүнд нүг. Бонг баа гэдэг. Би ч дээ тэгээд. За би нэг юм яваа да. Орони тусаачи нүдэг ялгам хурцсан өнгөтэй харж байгаа ши намуу зодон аяста одны Шавхатай онцгой нэгэн аястай чиний мен хайр сэтгэлийн мен жигүүрээ болоод байгаа юм шүү. Болоод байгаа юм шүү. Тэгээд амар ингээд уулаа сууж явах чинь залуугийн юм бодогдоо. Тэгээ өрөөд ирчих. За. Бид гур бас оролдвол яах вэ? Өө тэгэл дээ та. Тэгээ за. Олон жил тоглоогүй дээ. Одоо яах юм бэ? Chen dedicaya orçun duyarhin jargalantıvat ongun turkinde dedicaya orçun duyarhin jargalantıvat Horvot olsun inkinasında Hongur çamağa
хармилимрэн ухан чамара бахархаж явъя уярмын сахан хармилимрэн ухан чамара бахархаж явъя хүнийг хайрлах хөтөр төрсөн хүслээгүй зэг азтай төрсөн эргэх амьдралыг нухчандун инхри чамара бахархаж явъя эргэх амьдралыг нухчандун инхри чамара бахархаж явъя Мондөг багш уу таач. одоо дуулгуудчтэй. Та хаяа нэг та нарыг ингээд тоглоо сууж байгааг хараад сэтгэл хөдлөө тэгээд нэг дуулж исэн дуугаар дууллаа да. Цогоох одоо ингэж дуулж хөгжимч байгаа чинь залуудаа бол янз юм байсан юм та. Дуулгүй. Хүүхнүүд хойш дууллаа штэ энэ ч одоо 20 хэдэн жил уурангаа бүжгээ хөгжим тэгэл аль юмыг нь одоо тоглож ил явлаа да. За цогоох гоё хөгжим тоглож гоё сайхан дуулж өглөө. Гуруулаа цогоохт нэг ганц юм авчихгүй. Тэгээд за хэрэггүй миний дүндэр. Ах нь уудаг байсан. Одоо ер нь тэгээд уухаа болсон доо. Ер нь тэгээд арих гэдэг. Үнийг цааш нь төлөвлөхөөс биш. Дээш нь болгодог гэдэг биш юм байна шүү. Ах нь олон жил усаа амьдралаараа шгуусан. Тэгэхээр миний дүүнэр одоо залуу хөвгүүд арихнаас хол ажилд ер нь жоохон шамдангуул байсан дээр юм болов гэж ахын боддог боллоо. Ер нь тэгээ сүүлийн үед энэ хүүхэд залуучуудыг хараад байхад их уудаг болжээ. Та нар ч гэсэн харж байгаа бох тийм ээ. Сургуулийн хүүхдүүд ч гэсэн л одоо бар, ресторан сууж яадаг. Дэлгүүр оршоноос тамхи архийг хийн авчаан дандаа залуучууд авчаан. Тэгэхээр миний дүнэр эднэрийг ер нь болгохтой. Ахын залуу байхад бол олон дэлгүүрч байдгүй байж энэ аймагчуудад ийм бар савч байхгүй байж тэгэл олдсныгаа нэг л дэлгүүрт орж явна тэндээс л авна шүү дээ. Тэгэл сайн уу? За, ажил сайн уу? Саас. Тамахан сайн уу? Саас. Ах. Нөөдсөн. Мөнгөө. Наадах. Авах. Дах, мөнгө талаарай. Дах, ашиг орлого ихтэй л өстэй. Агүй да. Мөнгө чи дутуу байна уу? Мөнгө чи дутуу байна. Хидүүлээ. 26. Хидвэн. 19 байна. 19 үү? 19. Гөө мөнгө чи дутуу байна. Дүн долог өглөөч. Яах. Дүн Ээгүй яах. Өглөө зэ. Хизээ цогоо худлаа шаацаад харахгүй түн мэдгүй ш. За. Өглөө. Маргаш. Дүн айдтай штэ. За. Айсан шах. За. Итгаарай. За. Гүйгүй. Их ашиг болоорой. Айсан шоо.
Тэгэж айд гөөс. Зааса. Аана. Ошо. Дуач. Ти дуач. На. Если только. Если только. Если только. Тэгэхээр ахын одоо юу гэж хэлэх гэж байна вэ гэхээр та бүхэн зөвхөн л одоо энэ амьдралынхаа төлөө, сайн сайхныхаа төлөө архихгүй, тамхихгүй орчинд өсөх хэрэгтэй байна шүү дээ. Ингэж л ахын ойлгож байна да. За тэгээд та бүхэнд баярлалаа. Өнөөдрийн нэвтрүүлгээрээ дамжуулан архины хор уршигыг олон нийтэд хүргэх, архи гэдэг хор энэ авьяаслаг, дээд боловсралтай цогж авахаатай явсан залуугийн амьдралыг арвангоор нь эргүүлж орсныг бодит жишээгээр хүмүүний амьдралаар амьдралын эргүүлэг нэвтрүүлгээрээ харуулахыг зорилоо. Энд худал хуурмаг зүйл оруулахыг хүссэнгүй, энэ хүний амьдралыг хүнийг нь муулахыг ч хүссэнгүй. Гагцхүү архи таны, миний, та бидний амьдрал ямар их хор уршигтайг л харуулахыг зорилоо. Архи хүмүүнийг дороотуулж чаддагч харин цогоогийн хүн тосрохуу зан чанар, авьяас, хүн чанарыг нь ууж чадсангүй. Тэрээр өнөөдөр архи ухаан байсан амьдралаа эргэн харж, амьдрахыг хүсэж, тэмүүлж, зорж, зорилгодоо хүрэхийн тулд ажиллаж байна. Тэрээр ээжтэйгээ хамтдаа гэртээ амьдардаг. Одоогоор барилгын компани даамлын ажил эрхэлдэг. Тэрээр орс гэлээр чөлөөтэй ярьдаг, орчуулга хийдэг, чадахгүй мэдхгүй зүйл өгөн цогоод хуурхан мэд. Даанч архи түүнийг байлдан дагуулсаар амьдралыг нь ууж орхисон нь харамсалтай. Марина была только 18 лет, но она уже была известным молодым поэтом. В Петербурге вышла первая книга ее стихов, которая называется «Вечерний альбом». Сергей был высоким, красивым юношей. Она прочитала стихи Марине. За, юу хийж юм да? Орсетгүүл гэх юм уу нэг жоохон өгүүлэг уншаа сууж энэ. Тэгээд одоо ч унших ном олдохгүй. Хаяа нэг орсын барьж сонирхолтой болчих юм байна да. Энд дээр ч одоо юу гарддیں۔ Дээ? Марина гэж нэг охин 18 настай байхдаа Орсын яруу найргийг маш сайн эзэмшсэн тийм охин байсан байна л да. Тэгээд энэ охин одоогоор бол Петербург гэдэг нэг Санкт-Петербург гэж яриад байгаа хуучин жаалхын сурж исэн Ленинград хотын хүн байж. Тэгээд тэрний ном нь анх хэлж Ленинградад хэвлэгдсэн байл дээ энэ шүлгүүд нь. Тэгээд тэрнийх нэрийг орон цуглуулга гэсэн нэртэй. Өөрөөр хэлэх юм бол альбом гэсэн нэртэй тийм ном шүлгээ төвлөрсөн тийм ном гаргасан үг юм байна. За эжний цай чинь. За би чинь 1979 онд энэ 10 хэрэхтийн 1-р 10 жилийг төгссөн. Дамжин дөрж өгштэй. 1979 онд Иргүүгийн Орос улбаны улсын Иргүү хотод Иргүүгийн политехникийн дэд сургуулийн бэлтгэж сурсан. Тэгээд 10 сарын 17-нд анхныхаа их нэртэй танилцж. Тэгээд би оюутны байранд амьдарч үзээгүй дандаа квартирт амьдардаг юм оюутан байсан. Залуу хүний ажил өөрөө би хөгжим тоглодог байсан, спорт сонирхдаг байсан. Тэгээд тэр политехникийн дэд сургуулийн Орос хүүхдүүдтэй нийлж хөгжим тоглоод Иргүүгийн ангар зуршил бодлын хөгжимчдтэй нийлж тэнд Иргүүд байх хугацаанд дандаа тэр хамтлагтай тоглодог байсан. Тэгэл гадаадын оюутан залуучуудын фестивал янз бүрийн болон тэрэнд ордог. Ер нь л голцоо төрүүлчдэг тийм л байсан да. Рестораны хөгжим тоглодог. Тэр тоглоо сууж явахд бол улсууд ингээд төрсөн өдрийг ч бай,
найз нөхдөд зориулсан дуу захиална. Тэгээ тэр мөнгө бол ер нь чи оюутан гэдэг урсууд над байрг нь бүгдийг өгдөг. Тэгээ би тэдний өгд бол арай илүү одоо орлоготой байсан гэх юм уу. Тийм байлаа. Сайн нэг манангийн өгд энэ нөгөө захаа хоёр давхрыг янзлаа чулуун юм гэдэг. Тэгээ одоо ахаад нэг 7 давхар байж байх гэж байна. Тэгээ энэнд намайг ажилд авсан найздаа баярлал сууж байна да. Эр хүн тугч барина, тугалж хариулна. Үүнийг биеэрээ мэдэр туулсан хүн бол цогоо. Тэрээр дуулдаг, хөгжим тоглодог, спортод ахвалжтай байснаа ч мөн дурсаж байсан юм а. 83 онд ирээд аймгийн захиргааны дэргэд биеийн тэмрийн спортыг хилцсгэж байсан. Тэрэнд орсон. Спорт хөдөлмөрийн дасгалжуулагчаар 2 жил ажилласан. Ингээд аймгийн өвлөө ороонд намайг аваад аймгийн өвлөө орооны зөвлөлийн хэлцсэн. 1990 оны хүртэл ажилласан. Тэгээд тэнд ажиллаж байгаад нэг жил ажилласны дараа аймгийн өвлөө ороонд энэ гахыг хасуцрын гахыг одоо энэ Баянгов обжект компани захирал тэр ирж гоолтойгоос тэр ирж аймгийн 1-р өвлөө орооны 1-р нэвчгийн даргуулаад тэгээ тэр намайг ажилд авсан хүн байна. Ажилд авах гэж одоо аймгийн төвчөөний гишүүдээ хурлаар орж байж би ч очиж илээ шүү дээ. Өөрөө спортод сонирхолтой. Спорт орооноос гарах дургүй. Тэгээд нөгөө спорт мэднэ, урлаг мэднэ. Тэгээд зурж бичнэ одоо бүгдийг л хийдэг байсан үе л дээ. Энд эвлэлд ажиллаж байх хоорондоо 2 их хурлын концертын тоглолоо. Эстрадын дуудуулагчдын тэмцээнд манай хамтлаг нэг удаа 3-р байранд орсон. Өвөрөнгөд болж байгаа соёлын арга хэмжээ улсад болсон улсын хурлуудад 2 удаа очиж тоглосон. Тэгээ манай хамтлаг одоо энэ Монголын рок, попын хамтлагуудын тэмцээн болж тэрэнд өвөрөнгө нэр өмнөөс оролцож 3-р байранд орж исэн ийм амжилтуудыг гаргаж байлаа. Тэгээ залуу байхдаа бол дуул турддаг байсан. Би ч одоо өвөрөнгө 23 жилийг бүтэн дуулж өгч өмсөн ийм хүн байна. Би өөрөө залуу байхдаа спортод их дуртай, спортоор их хичээлдэг байлаа. Аймгийн саксон бөмбөгийн шагшаад би 6 жил тоглосон. Улсын аваргын тэмцээнд 3 удаа орсон. Тэгээ өөрөө дасгалжуулагч хийдэг байлаа. Тэгээ одоо тэр үеийн зургнуудаас бас сонирхолж харуулъя л дээ та нарт. Энэ Зануузар компаниг дөнгөж байгуулад 1990 онд анх эхэлж одоо энэ зах зээл эхлэв. Тэгэл одоо энэ Зануузар компани ерөнхий захирал Гахыг тэгэхэд манай эвлээ хорон дарга байсан. Эвлэгч байхгүй бол тэгэл бид нэг компани байгуулад аялжуулчлаа. Тэрэнд нь одоо энэ хужигтын турист базыг худалдаж авч өгöd. Тэгэхэд ч одоо их тус улсан хүн бол тэр хужигтын турист баз шин тэгэхэд зүгээр одоо хувьд гаргах нь битэл бараг нь тэр чи улсын мэдлэг байсан юм. Тэрийг одоо энэ дааган болд галзан гомболд гэж ярьдаг да. Тэгэхэд тэр баг хурлын гишүүн байсан. Тэгээ шадар сайд байсан. Гамболд үтэр Оросд нэг бэлтгэл хамт сурж байсан. Тэгээ гамболтой ярьж тэрийг аваад тэгэл одоо тэр 8-ны ажилд эхэлж орсон үеийн тэр. Тэгээ одоо энэ зурган дээр энэ Даштав ах байна, Эренбор байна. За энэ Олег Мамаков гэдэг нефть концерны Ангарский нефть концерны ерөнхий захирал энэ Олег байна. Энэ орлогч захирал нь Юра. Тэгээ тэр жолооч нь Сергей гэдэг. Тэгээ би тэгээд энэ Эрдэнэбаатар одоо энэ аймгийн төвд байгаа. Энэ Эрдэнэбаатар бидэд Ангарский гэж хамтарсан ресторан нээж
ингэж ажиллаж исэн зураг байгаа. Тэгээд энийг ангаарсаг тавьсан зураг. За тэгээд эвлэлийн баг маань үлийн эвлэлд ажиллаж исэн баг маань. Одоо энэ та нарын таньдаг улсуудаас бол энд болт байна. Мэргэжлийн хяналт байгаа. За Гаваагонпил байна. Баатар зүгт байна. Лүндэн Базар байна. Батаахүү байна. Одоо энэ зах дээр урлагийн контейнертэй 8 хийж байгаа ийм улсууд байна. 1990 онд одоо энэ ардчсан хувьсгал гэдэг мандал энэ Монголын хэмжээнд байсан эвлэлийн байгууллага гэдэг байхгүй болоод ингээл би ажилгүй болоод тэгэл энэ гаавыг энтертэй нээлж энэ хамтарсан ресторан Орос Монголын хооронд байгуулад тэгэл энэ ажилгүйдэл гэдэг чи одоо ер нь тэр үеэс би болсон шүү дээ. Тэгэл тэндээс эхлээл ер нь ууж эхэлсэнтэй. Яагаад тэгэхээр нөгөө боловцоо надад бүрдсэн. Яагаад гэвэл олон жил буцаж Орос руу яваагүй байсан. 90 оноос эхлээл одоо тэгэл чөлөөтэй болоод эхлэхээр Оросд очиод хуучин найз нөхдөйгөө нийлээл тэгээд эн чинь нөгөө ямар учиртай вэ гэхээр тэнд хамтарсан ресторан байгуулсан. Дээрээс нь энд ч одоо нэг дэлгүүрт бараа таваар байдгүй л шүү дээ. Тэгэл тэр ойр зүрийн бараа таваар авчрах. За тэгэл энэ гаавыгийн одоо тэр пүүс компанид янз бүрийн нийлүүлэх тэр гэрээ хэлцээрийг ерөөсө бүгдийг би хийж явдаг байсан. Тэгэл тэр гэрээ хэлцээрийг хийгээл ингээл үрдүнтэй болохоор нь одоо хүн болгоны л одоо нэг тийм бичигдээгүй хууль гарцсан байсан ариг тавьдаг. Тэгэл одоо нөхөрлж эхэлсэн дээ. Монголын хувьсгал залуучууд эвлэн хороо татан буугдаал. Тэгэл ажилгүй болсон доо. Тэгэл тэрнээс хойш одоо яг жинхэнэ ганцхан 8 янз бүрийн 8-ыг хийж эхэлсэн дээ Оросд. Тэгэл ер нь гэртээ жилд нэг 14 хоног ирвэл дээд заяа. Тэгэл ер нь ирэхгүй дээ. Тэгэл Оросд л явдаг тийм байлаа. Тэгэл тэрнээс хойш энэ дээрээ л одоо ажил байхгүй ч яах вэ. Тэгэл явнаа. Оросд бол 2000 он хүртэл 90 очин амьдэрдэг байсан. Ингээ 2000 оноос хойш яг энэ 12-тай төрсөн нутагтаа ээжтэйгээ дүүнэртэйгээ хамт одоо хүртэл амьдарч байна. Би 1988 онд анх хэлж Монголын хэлээр Нева гэдэг машиныг оруулж ирж байсан хувьдаа. Тэгэл одоо тэр үчин дээр машин тэрэг юм одоо пүүс компани захирлууд гэж байсангүй машин тэрэгцээ өхөн байлаа. Аймгийн нэгдсэн болны эзэдэл нэг ганцлаадаа байсан үедээ. Архи дөрвөн үгтэй шилэн битээ шингэн чөтгөр. Архийг хүмүүн та өөрөө ууж байна гэж бодож байгаа бол харин энэ дүрл. Архи хүмүүн таныг амьдралтай чин, ижидтэй чин, аавтай чин, хантай чин, өөр дээр чин эрхлэх хонгор бяцхан өрстэй чин залгиж байна. Энэ нэвтрүүлгийг үзэн суугаа үзэж та бүхэн харин архины талаар, энэ хорийн талаар ингэж бодож тунгааж нэг удаа ч гэсэн үтсэн үү? Сайхан хантайгаа инхри бяцхан өрстэйгэн эрхлэн жаргах цаг минут тутмаас чин шингэн мэтэж төр хороож өөртөө таныг уусгаж ажил төрлийг чин нэр хүндийг чин өөрөөрөө орлуулж улан дороонд твсэлж байна. Бүрт чин гоо марлын удам, сүү багт эзэн Чингис хааны удам тэнгэр заяат Монгол түмэн архин живх болоогүй л байлтай. Архитан согтуурснаас болж хүмүүс нэг нь нөгөөгөө амь насыг нь бүрлгэж цаашилбал эхнэр нөхрөө, нөхөр нь үр хүүхэд эхнэрээ, ах дүүс нэгнийгээ мөн автомашин согтуугаар жолоодж яваад өөрийнхөө болоод бусдын амь насыг хохирох, дээрэм танхаа, хүчрхийлэл, хүчингийн гээд олон гэмтгэр гарахын их үхсүр болж байна. Одоо чилсэн хувьсгал ялж 90 оноос хойш ажилгүй болсон. Ажилгүй болоод 91 онд намайг Халимгийн соёлын яамны сайд одоо энэ цагаан зам гээд Халимгийн тэрний урилгаар Халимгт очиж нэг жил хөгжим тоглосон. Халимгийн филармонд тэднэрт одоо Монгол дуу зааж өгөх. Тэгээд тэнд байхад бол ерөөсө бүр
замбраа галцсан. Тэгээд энэ хугацаанд бол ер нь архинд нэлээд сөргөө орсон доо. Хэдэн жил болсон. Алимгууд ягаад гэхээр монголчуудыг хүндэлдэг. Гэртээ хаваач зүрдэг. Тэгэл ерөөсө орой ажил таран намайг урьж аваач нэг би танихгүй. Тэгэл архиа өгн архийн нүүн. Ингээл нэг жил болчиход ирсэн. Тэгээд ер нь хийх юмгүй хүн гэдэг л арх уудаг. Болдог. Тэгээд арх уудаг байсан. Ерөөсөө өглөөгөр яаж шарыг тайлах вэ? Бол архиа хаанаас яаж олж уух вэ? Яаж өнөөдөр хинтээ яаж өнгөрөөх вэ гэсэн юм л бодолтой явдаг байлаа. Найзалдаг хэдтэйгээ найзлнөө. Тэгээд тэр ч одоо зүгээр өөрсөнд мөнгө байхгүй шүү. Тэр чинь зүгээр ингээд дэлгүүр зүгөөрөхгүй бид нэр. Тэгэхээр тэгэл янз бүрийн арга сэдэн. Тэнч одоо худлаа хайлан зөр би арай чулгаа хийж байгаагүй. За тэгэл найз нөхдөйгээ шаналгана, таньдаг дэлгүүрээс зээлнэ. Ингээл ер нь эхэлсэн дээ. Тэгэл ингэж уусааргаал одоо өдөө хөрлөө. Тэгээ сайн нэг 2 жилийн өмнө 2 жил хагас гарсан би архинаас. Тэгээ 2 жилийн өмнөөс нэг жоохон уугаад тэгэл ер нь одоо нэг 5-6 сар уухгүй байна да. Багахтай бол одоо хөдөлгөөнтэй чинь сэргэлэн л байсан. Ер нь сэргэлэн л дээ. Тэгээ сургуульд хичээлдээ сайн сурж байгаа 10 төгсөөд тэгээ хойшоо Орос сургуульд яваад 3 жил гарan болоод тэгээ буцаж ирэхдээ ер нь л Оросод тийм 8-ны журмаар хэдэн жил явсан баг. Тэгэл аймагтаа буцаж ирээд Чивлийн хороонд ажилд ороод 10 жил ажилласан. Тэгэл одоо сүүлийн үед л сүүл рүүгээ арх дорж ирснийг үл анхан Оросд яваад ирэхийг нь би мэдээгүй. Нэг тийм бидний дэргэд нэг уугаад байдаг ч гэсэн эцэг нь байсан да. Тэгээ сүүл рүүгээ л уугаад байгаа нь мэдэгдээл. Тэгэл одоо бид нар бол одоо өхний эцгийн хувьд бол одоо арх гэдэг бол одоо юунд хэрэгтэй юм. Та нар одоо өөрсний ухамсарал мэднэ гэх маягийн тэгэл одоо өдөрт таралдуул одоо үгэлж одоо заганж тэгжил байсан да. Тэгээд одоо сүүлийн хэдэн жилд ер нь л жаахан гүнзгий ороод тэгээд гадуур одоо арх уугаад энэ ч гудамд ч өндөө очтгүй юм шиг байна зүгээр. Зан арын шин бол дошгон л доо багасаа дошгон хөдөлгөөнтэй байсан хүн ч бол дошгон л байж таар. Зүгээр гэртээ орж ирээдвэл тийм их дошгон бол байгаагүй. Тэр үл бодвол эцгээс айдаг л байсан баг л та. Арх ууж байгаа хүн чинь бол одоо тэгээд ямар хамтны нүдэнд одоо сайхан харагдана гэж бол байхгүй. Энэ сэтгэл санаа зовоосон хэцүү шаналгаатай л дөө би хөлөөдөө. Эдний төлөө өксөр байгаа одоо шүн бөө ядаргаа болсон шүү дээ. Арх гэдэг бол одоо амьдралын одоо дайсантай одоо арх гэдэг юмнаас хол одоо явцгаж байвал одоо энэ залуучууд хэрэгтэй. Би ч өөрийнхөө толгоомор одоо эдний өөр туулсан болохоор одоо арх гэдэг идэх хэцүү юм гэдгийг ойлгосон. Архины мөнгийг үл ирнэ. Яаж иж байгаа болно шүү дээ. Тэрний шиг амрах юм байхгүй. За зарим нэгийг явуулаад хогон дээрээс төмөр түлгэнэ. Зарим нэг нь энтийн тудлаа хийлээд тулгаа хийгээд авээд ирнэ. За тэгээд миний арга бол ерөөсөө амархаа. Нэг жоохон шараа тайлаад жоохон нэртүүлээд авах юм бол найз нөхөд тэгэл одоо хэн бэ? Таньдаг болгон дараа л очин доо. Тэгэл энэ ч одоо ярьж өгнө шүү дээ. Заавал одоо чи тэгж мөнгө гоох ерөөс албахгүй л дээ тэд нэр. Чи одоо юу хийж яах гэж яах гэж. Тэр ажил чинь тэгээд устдаад өгөх гэж хүн чинь энэ цог одоо танил тал сайтай. Нэрэндээгээд өгч мэднэгээ зайлуулаад тэгж удаал мөнгө өгдөг байсан баг. За би чамд ингэж хийгээд өгөн чи өгсөндөө нэг тэдэг өгч гэл өгдөг. Тэгэл би нөгөөдхөр нь юу их архилуун. Тэр амлсан амлалтыг бол харин би заавал биелүүл.
Тэр хүн одоо надаас юу л гуйсан бэ би тэрийг заавал биелүүлнэ. Тэр нь харин удаж болно, хурдан байж болно. Ганцхан тэр одоо нөхцөл байдал гараад ирсэн нөхцөлд нь л би тэднийг заавал гүйцэлдүүлнэ. Ингээд ууж явахдаа бол би хулгай хийж үзээгүй. Худлаа бол зөндөө ирсэн бах уу. Тэрийг бол одоо нуух юм байхгүй. Тэгээд бараг нь өргөө идэлгүүр нь тэр гэж аймгийн төвд бол ховорхон байсан дөө. Өөр 50 авна буцаагаад өгнө. Тэгээ яг хоо надад хэлдэг байсан л да зарим нэг худалдагч одоо тэр танил тал хүмүүс. Хамгийн гол нь чамд өгөхд бол найдвартай байт юм ба яг хоо буцаагаад авчтээ. Тийм учраас чамд өгдөг гэж одоо архинаас гарцсан хойно хэлж байгаа. Архиужээс үед бол тэднэр ерөөсөй хэлэхгүй. Яагаад гэх юм бол би тэгд юм уу ингэд юм уу айгуу тэрүүлүүд ш тийм ээ. Архины хөнгөд чи ерөөсөй тийм л байдаг байхгүй юу. Тэгэхээр бол архинаас гарцсны дараа одоо энэ улсуудтай тэр ингээд заримдаа яриад суухаар чи тэгж зовоодаг байсан шүү ингэж зовоодаг байсан шүү гэл ярин тэгэхээр нь одоо ихчих юм да. Архины асуудал гэдэг чи ерөөсөө одоо би залуу үе одоо энэ хойч үеийн хүүхдүүд тэгэл одоо найз нөхдөд одоо энэ уугаад явж байгаа адилхан хүн шүү. Тэнд ерөөсөө эрэгтэй эмэгтэй тэр боловсрал мэрэгжил ерөөсөө хамаарахгүй болцоо одоо энэ үед чинь бол ерөөсөө би юу гэж хэлэх вэ гэхээр архинаас жоохон л хол явах хэрэгтэй. Тэгээд үнэхээр чадахгүй юм аа гэхэд биеэл бодож явах хэрэгтэй юм байна гэдгийг хэлмээр байна. Нэг хэсэг цогоо ажилдаа төрөлтэй амьдралтаа явсан ч архиуж гиснээс хойш энэ л замаар уруудаж өгсөж архицсаар өдөө хүрчээ. Архи амьдралын дайсан гэдгийн бодит амьдралын жишээ энэ боллоо. Харин архиуж байсан үеийн талаар түүнээс асууж ярилцаж алхахад халаглах сэтгэл төрж хайранч залуунс гэж бодогч байсныг нуух юм. Архитан согтуурсны улмаас эрүүл мэндийн хохирол жилээс жилд нэмэгдэж халдварт бус өвчин, осол гэмтэл, хүн амын өвчлөл, нас баралтын зохилох шалтгаан болж байна. 1995 оноос хойш хүн амын нас баралтын шалтгаанд цусны эргэлтийн тогтолцооны өвчин, хавдар, осол гэмтлийн шалтгааны нас баралт тогтмол эхний байруудыг эзэлж жил ирэх тутам эдгээр өвчний улмаас нас барсан хүний тоо нэмэгдсээр л байна. Бол нархиуддаг байсан үед бол одоо яг энийг ирч ингээл явна шүү дээ. Энэ хэдэн дэлгүүрээр ч ороод тэгэл одоо нөгөө улсуудтайгаа нийлээл тэгэл хаана яаж явах вэ гэл тэгэл яг бай болон тойроод юм уу нэг Вашингтон орчинд ороод тэгэл уучин шүү дээ. Одоо тэрийг бодвол ажилтай болцсон архи уухгүй болохоор завчил арай элбэгтэй тэгэл ажиллаа хийгээл ингээл байж байна. Тэгэл одоо эндээс чин гараал архи орлогын дэлгүүр хүртэл явна да тэгэл. Жинхэнэ одоо тэр эд уудаг байх үе чи одоо яг алтан зам бол энэ хавил юм байна. Тэгэл тиймэрхүү байдалтай л өдөр хоног өнгөрөөдөг байлаа да. Одоо бол бас нэг ажилд орсон хүний итгэлийг алдахгүй тулд архи уухгүй бас нэг энэ улсууд тусдын болчихсон гэл ингээл бодоол хичээгэл явж байна. Өмнө нь архи уудаг байсан өдрүүдтэй одоо яаж өдрийг өнгөрөөдөг вэ? Өдөр болгон уудаг вэ? Одоо бас өнжөө тоноод уудаг вэ? Ер нь тэгээд дэрий чинь өнжиж хонж уух энэ төр гэж байхгүй шүү дээ. Өдөр болгон л ууна. Яаж л одоо тэгэл одоо уужил болмоор байна. Тэрл бүхэл аргаар л тэгэл уун шүү дээ. Ахаад ингээд уугаад явдаг байсан одоо энэ гудамжаар ингээд талхаад явж байхад чинь одоо ингээд эрүүл сар бол ингээд сайхан ажил төрөл эрхлээд ингээд явж байгаа чинь бас юу бодогдож байгаа юм? Одоо эхэл цагийг эхэл дими үрж алж байж гэж бодогдох. Хоёрт нийгмэс жоохон тусдаа болчихж байгаа шүү дээ. Ер нь архи уудаг хүн гэдэг чинь. Одоо ингээд архи уухгүй болохоор бол энийгээр иргэчгүй, хүнтэнтэй уулзчихгүй тэгэл ажил гэр хоёрын хооронд л байна да. Та ер нь архийг яагаад уудгаад байдаг гэсэн юм бол? Би ер нь архийг тэгж эм тан хэрглэж янз бүрийн барайч тийм улсуудаар энэ очиж билгэж хизээч гарч байгаа. Би ер нь уухгүй л уухгүй. Ер нь архи гэдэг маань хүний дэвчээрийн асуудал юм да. Одоо тэгээ бодогдох юм гарцсан тохиолдол. Бодогдохгүй. Ер нь би доодгүй шүү дээ. Одоо
Та нарыг 100 шилээр их тавьсан байсан ч байхгүй. Нэгт ажил төрөлгүй. Зав чөлөөтэй. Тэгээ өөрийнхөө дураар тийм байдаг улсуудыг би архинд их ордог болов гэж боддتي. Нэгт. Хоёр зарим нэг нь бол ажилласаа гаршин шалтгаан хайх юм уу? Эсвэл мөнгөгүй би ядарсан гэдгээрээ төрөө барих юм уу? Тийм байдлаар их ууж юм л да. Энэ үл ерөөсөө тэр хувийн нийл асуудал. Тэрнээс арх уугаал ингээл амьдрал сайхан болдог бол би одоо үдээд ихтэй хэдэн 10 компани байгуулад хэдэн 10 хүнийг уруудад зарих болгоод байхаар байлаа шүү дээ. Тэгэхээр ер нь архинаас болж бүх юм боларч яах гэдгийг ойлгож байна да. Эмэгтэйчүүд маань арх уугаад байна. Энэ дээр бас миний сэтгэл эмзэглэж байна. Ямар баталтай юм уу? Нийгэм маань бас архинд нэлээ тэрээрээ ороод ах шиг байна тийм ээ? Тэ. Ер нь тэгээд би хэмзэглэж явдаг нэг юм бол энэ эмэгтэйчүүдийг арх уухад би хэмзэлдэг. Би эмэгтэй хүнтэй ер нь нэг арх уудагчгүй, ууж үзээчгүй байгаачгүй. Тэгээд сүүлийн үед ингээд хараад байхад энэ сургуулийн жоохон хүүхдүүд, охтууд, хүүхнүүд энэ тэнд зогтуу унтаж байна. Тэгээд за яг одоо эрэгтэй хүн бол одоо дүүрчээ. Гудуунд унтчихсэн чи эмэгтэй хүн шиг харж хүн мойлдог л байхгүй. Тэгэхээр ер нь болж ивэл энэ архийг ер нь эхнээс нь хэрэглэхгүй л байх хэрэгтэй юм болов гэж бодож байна. Адвар тэр үед хэрвээ зах зээл эхлээд ингээд нэг голдролд орсон байсан бол би өдөрт нэг дор хаяж нэг компани захирал. За бай гэд нэг сумынч засаг дарга юм уу тийм нэг байсан байх гэж өөрийгөө боддtiin. Тэгээд тийм хийж чадаагүй юм чи би одоо юу гэж хэлэх. Та ирэх стандархгүй гэж хэлсэн шин. Тэгээсүү. Цэцгээ чи тэр халамжийг юмч үлдсэн байна. Тэгээд цэцгээ чамаагүй дэмжин тэртэй юм. Маний бариулжтэй дэрэгөө. Цогоотой адилхан олон сайхан залуучууд архинаас болж амьдралаа алдаж, орон гэрчгүй тэнмэл амьдралаар тэнэж явж байгааг ч нуухыг хүссэнгүй. Цогоогийн багийн найз Гамболд гэдэг хүн зураач мэргэжилтэй. Зургийг яг л амьд юм шиг зурдаг. Тэрээр залуудан аймгийн Хүчимтрамын театрт зураачаар ажиллаж байсан. Харин одоо зах дээр машины номерын арилсныг сэргээн зурж, айлын хашааны хаалган дээр хээ зуран өдөр хоногийг өнгөрүүлж байна. Архинаас болж амьдралаа алдсан бас нэгэн бодит жишээ. Юутай харамсалтай. Би одоо өмнө нь театрын зургийн анги төгсөөд театрт зураач хийж байсан. Өвөр хангаан театр, Эрдэнэтийн театр. Одоо бол хэрэгжсэн ажил байхгүй хуваараа тэгээд ганц нэг машины номер тавьдаг юм, айлын хаалгаар хийдэг юм. Тиймэрхүү мэйгтэй л байж байна. Хувь маягаар хүн амтан захиалга зургууг зурна. Нэг тиймэрхүү ажилттай л байдаг юм. Би нэг хүүхэдтэй. Одоо Шведэд байгаа бас миний мэргэжлэр зураач. Тэгээд одоо бол хотод ирсэн Улаанбаатар төр зур ирчгээд сая би хөлөн гэмтээсэн байхгүй юу? 3 сар Улаанбаатарт гэмтлийн имлэг төгсөө. Тэгээд намайг хөл гэмтчгээр ирж намайг харж байгаа. Тэгээд явхаас өмнө нэг үзэгслэн гаргачаад явах гээд одоо хотод байж байгаа 6 зураад байж байгаа. Контемпорари урлаг гэж одоо хамгийн сүүлийн үеийн орчин үеийн тийм стилээр зурж байгаа. Манай хөвөл. Би болохоор бол иралист гэдэг арга барилтай хэлгсэн тодорхой эрхэлсэн ажил байхгүй. Ажил ариг хуучна. Нэг хэдэн төгрөг болоод тэгээд
одоо нуугаад явах уу үнэн хэлээр. Тэгээ нэг амьдрал нэг жоохон тиймэрхүү авгаагаас салцсан. Тэгээ яг эргээд намайг одоо арх уухгүй байх юм бол эргээд хоёулаа амьдрал шүү гэсэн тийм бас яриа өрөвтэй байж л яа. Тэгээ одоо тэгээд нэг нас маань ингээ яваад өглөө юу болдгийг бол тэгээд энэ тэр бүхнийг хараад ингээд байцсан ч л байна. Би бол одоо архийг бараг 80-аад оны үеэс эхлээд ууцсан бохоо. Сургууль төгсөөл тэгэл арх уугаад өгсөн. Тэрнээс хойш ирсэн завсарлаагүй. Тэгэл арх уугчаал ингээ хаяа нэг мөнгө олдвол архаа ууцгаал тэгэл явж идэг. Цогоог болохоор бол би энэ өвгөн цогоо чинь аль дээр үед хүүхэд байхаас нь тань энэ чинь Иркутскт өсчихсэн. Иркутскт өсчихсэн бас өөрхөн гिचээлдээ их сайн. Бидний үед чинь ном их уншдаг хүүхдүүд байлаа. Би энэ үлгөө ном их дамжуулж уншин, кино их үзэн. Тиймэрхүү маягтай өсцгөөж исэн. Тэгээ манай цогооч бол бас арх хаяанаг гүрчээд идэг байсан. Одоо харин архаа уухан болчиход байгаа. Тэгээ нэг уухгүй гэхээр уудгүй. Бас төвчээртэй. Уул хүүхэд нь бол тийм гайгүй толгой их сайн ажилдаг юм л хүүхэд байгаа юм да. Бид хоёр бол багын найз нар дөө. Архнаас боллоо явах өдөр чи архнаас ер нь ихэнх архнаас үүдэлтэй шүү дээ. Арх л хүнийг жоохон доош нь явуулах уу, дээш нь явуулах. Одоо энэ залуучуудыг хараад байх, сүүлийн залуучуудыг хараад байх чинь ер нь арх уухгүй гайгүй болж эхэлж шүү. Тэр үнд нь бас баярлаад яваад байгаа. Манай үеийн нэг хэсэг одоо бас нэг завсрын гэмээр юм уу тийм үе байсан. Тийм үе улсууд чинь л одоо бас нэг хэсэг мөнгөний үнцийг нэгч мэддэггүй 8 нөгөө өөрчлөн байгуулалт юу юм өнтергээд арчил марчил эхлээд л тэгэл нэг хэсэг жоохон замраагаа алдаж эхэлсэн. Тэр үеэс эхлээд тэгэл ер нь нэлээд ширүүн залуучууд бас нэлээд их арх уудаг байсан. Одоо бол ингээ ажиглаад байхад харин залуучуудыг бол их магтмаар гайгүй болж байна. Одоо гудамд тамхи татсан, тамхи цуудсан яваа хүн харагдахгүй байна. Энэ залуучууд бол одоо бас энэ архины тухай хууль сая тамхины хууль шиг бас нэг жоохон чанга байвал их зүгээр байх гэж ингэж бодоод байд. Тэгээд залуучууд одоо архиныг аль болохоор хүндих юм шиг яваа. Арх уугсан хүний амьдрал одоо миний шиг нэг хэсэг одоо залуу байхдаа мандаж явсан ч гэсэн гайгүй ажил төрөлтэй амьдрал сайхан явж байсан ч гэсэн одоо бол эргээд ингээд уналтынхаа юу орсон. Тийм учраас залуучуудад бол ерөөс архийг л болж игэл уухгүй ажил тэгээ одоо гिचээ сургууль руу чамдсан. Тийм байх юм бол Монголын ирээдүй бол их сайхнаар төсөөлөх юм шүү. Чинэ туяцад сарч нэртигээгүүднэ нүдэн чэн гэрэл бадарч толт тоглоулна зүрхэнд мэнэл явхад их харагдана зүдэнд мен наран мандаж сүл сирене Уйхан хорвон хан минузе Учин жаргах ан буючи Золарчи туны зүрхэнд очусрихснэ Золор би туны хариге олж биширие Ашгүй чимэн арун журма над хүртэсни Аста би хадун ичине олж гялана
хорвоо хань минусе учрын жаргах ань буюу чи Архиусан хүн хизээч сайхан харагддаггүй, сайхан үнэрддэггүй, хүнд сайхан сэтгэл төрүүлдэггүй, ажил төрөлгүй, гэр бүлгүй, амьдралгүй болсоор хамгийн сүүлийн очих газар нь тарин шиг их хонгол, харанхуй нүх юм. Залуучуудаагаан иргэдийн арх гэдэг хорыг битгий уугаачаа гэж уриалж байна. За тэгээд арх гэдэг үлэр нь хэцүү үедээ гэдгийг хүн болгон мэддэг. Одоо цагт бол хүн болгон бүх муу муухай сайн сайхан бүгдийг мэддэг ус үе. Тэгэхээр залуу хүмүүс үлэр нь архтай нөхөрлөх нэг ариггүй ба. Би өнөөдөр одоо яг энэ орой энэ тараншаа гэдэг нөхөн дотроос ярьж байгаа бүхэнтэй. Тэгэхээр хүн их арх уугаад их ухаан алдаад архиндаа их дурлах юм бол та нарыг хүлээж байгаа гэр чин тараншаа болох юм байна шүү л гэдгийг та бүгдэд анхааруулж хэлье. Гэрэлгээсэн хүмүүний орчлонд ховрхон заяах хүмүүний биеийг олж ирчээд энэ хорвоод нохооноос ч дор амьдарч арх гэдэг шингэн биетэй чөтгөртэй нөхөрлөж амьдралаа алдаж явах арчаагүй арт юм уу? Миний монголчууд лав биш байлтай. Хорвоо гэдэг алга цав хэдийч цогоо амьдралаа алдаж эндэж явсан ч тэрээр ахаад хөл дээрээ босох амьдрах чадал түүнд бий. Тиймдэнч тэрээр энэ хар усыг уухаан байсан. Амьдрал өөрөө эргүүлэх шүү дээ. Арх бол харин амьдралын дайсан гэлтэй. Энэхүү архины хоровшгийг олон нийтэд хүргэх зорилготой амьдралын эргүүлэг нэвтрүүлгэн энэ хүрээд жаргаж байна. Архигүй амьдрал бидний ирээдүй. Та нар над шиг битгий болоосай. Яг гэх юм бол зүгээр хүн мэрэгжилтэй, сайн сурлагтай, мэдлэгтэй гадаа дотоод төгсч болно. Ганцхан зөвлөлийн үнд л ашиглах хэрэгтэй юм байна л гэдгийг л одоо гоширсөн бол хүн ухаард юм байна л да. Свежестью Новосибирская собрались друзья у костра, и навеки нам стала близкою величавая Ангара. О, и навеки нам стала близкою величавая Ангара. Родимой свою Москву